Чингэлтэй дүүргийн 4 дугаар хороо буюу хүйсний 1-р дэлгүүрийн арын 16 дугаар байрны дэргэд ийхүү хогийн цэг үүсэт байна. Энэ хавийн оршин суугчдын хилж байгаа энэ үйл ажиллагаа явуулдаг бүхэл үйлчлэгээний цэг хүйсний дэлгүүр мөн буудлууд энд хогоо айдсан байна. Оршин суугчны айдам энэ үед үйл ажиллагаа явуулж байгаа үйлчлэгээний газрын ажилчид хайж байгаа хогийг. Одоо энд бүх үйлчлэгээний усууд энд л хайдаг шүү дээ. Өглөөгөр. Энэ хогны машин нөгөө нэг. Хогны машин өдөрт 2 удаа өглөө орой ирдэг. Орой ирдгөө өглөө 2 удаа ирдэг шүү дээ. Тэгээд хогны машин. Тэгээд ерөөсөө өгөнд ордгоо тэр чигтээ хайчаад л яваад өгчтэй шүү дээ. Оршин суугчид бас энд хог аяах уу? Аа. Оршин суугчид. Тий. Оршин суугчид одоо энд бараг л хогийн конкрет гэж үздэг шүү дээ. Ерөөсөө өгөнд Яг энэ хөө хогийн цэгийн хажууд үйл ажиллагаа явуулж байгаа гутал засварчны хилж байгаагаар өдөрт 2 удаа хогийн машин ирж энэ хавийн оршин суугчдын болон үйлчлэгээний газруудын хогийг ачдсан байна. Гэвч хүмүүс хогны машинд хогоо гаргаж өгөхөөс залхуурч энэ хөө гаргаж ирж ил задгаа гудамж талбайд хогоо хайж байна. Бидний мэдээлэл бэлтгэж байх үед делегац орчд буудлын үйлчлэгээний ажилтан энд 2 том ут хогийг шууд хайж байсан ба түүний хилж байгаагаар хогны машинд бид хогоо өгдөггүй ийшээ гаргаад хайчдаг гэж хилж байгаа юм. Энэ хаанаас гарч байгаа хогоо ирлээ гэж байна. Аа. Буудлаас оршин суугч та аль буудлын хоо? Энэ одоо энэ хогийн цэгийн буудлаас ингэж энд хаях хэвээр юу? Ер нь бол хог юм. Тийм үү гэхгүй. Ямар ч байсан танай буудлынхаа энд хогоо айдгүй те? Тийм. Хидэгэр өдөрт 2 удаа хогны машин ирж хог ачиж байгаа ч хүмүүсийн ухамсаргүй байдлаас олж хотын төв талбайд энэ хогийн цэг үүсэт байна. Thank you.